Амралтын өдрийн мэндийг хүргэж үзэгчтэй мөрөөдлийн нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч танд хүрэхэд бэлэн болсон байна. Мөрөөдлийн нэвтрүүлгийн уран бүтээлчид өнгөрсөн 10 жилийн хугацаанд олон айл өрхийг орон гэртээ газартаа болгосон. Тэгэхээр энэ удаад бид Сэлэнг аймгийн Мандал сумын иргэдийн хурлын төлөөлөгч Дэнсмаа хичтэйгээ хамтраад нэг айлыг бас орон гэртээ болохоор энэ суманд хүрэлцэн ирсэн байгаа. Тэгэхээр үзэгч та бүхэн ч гэсэн ямар айлд юу өхнө гэж одоо хүлээж харан суугаах. Тэгэхээр нэвтрүүлэгтэй хамт ээж одоо хэний хүсэл мөрөөдөл нь хэрхэн биелэхийг үзэгч та бүхэн хамт ээж үзээрэй. Ингээд бүгдээрээ Дэнсмаа хичтэйгээ уулзнаар Мандал сум руугаа хөдөлцгөөё. Мөрөөдөл биелэх хүмүүлийн зорилтод нэвтрүүлэгт маань мөнгөн хараа дуу бүжгийн чуулгын дарга Дэнсмаагч ганцхан нь их мөвчөртэй. Сэлэнг аймгийн Мандал сумын 6 дугаар багт амжиргааны түвшин доогуур айлууд цөөнгүй байдаг. Олон хүүхэдтэй ор хорон эргүүж хийж бүтээх хүсэл эрмэлзэл дүүрэн үр хүүхэд амьдралынхаа төлөө чин сэтгэлээсээ зүтгэдэг нэгэн айлыг баярлуул сэтгэлийн нэм өгөхөөр сум орон нутгийн удирдлага, иргэд байгууллагууд нэгэн сэтгэлийн үзүүрт нэгдсэн сайхан мэдээ биднийг Сэлэнг нутгийн зөв жолоо залхад хүргэсэн нь энэ билээ. Үзэгчдээ Сэлэнг аймгийн Мандал сумын мөнгө хараад дуу бүжгийн чуулгын дарга Дэнсмаагчтайгаа уулзаад байна. Тэгэхээр энэ бүх ажлыг бас одоо бид эхлүүлэхээр одоо энэ яг газар дээрээ ирсэн байна. Тэгэхээр айл маань газаргүй байгаа. Тэгэхээр яг энэ хогийн цэг байгаа газрыг бид нар янзлаад энэ чинээс нь одоо газар дээр нь байшин барихаар одоо ажиллаа эхлүүлж байна шүү дээ энэ өдөр. Сайн байцгаана уу телевиз үзэж та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Сэлэнг аймгийн Мандал сумын иргэдийн хурлын төлөөлөгч. Дээр нь энэ 6 дугаар иргэдийн нийтийн хурлын дараагаар сонгогдсон өргөжил. Тэгээд манай энэ сум нь манай баг дээр зорилттой үлгийн бас нэлээд хэдэн айл байдаг. Амжиргааны тодорхой орлогогүй, олон ам бүлтэй, ор хорон гэр байргүй ийм улсууд байдаг. Энийг бол 2017 оны 1 сарын 13-ны багийн иргэдийн нийтийн хурлын тэргүүлэгчдийн хурлаар бид нар зорилттой үлгийн нэг олон хүүхэдтэй нэг айлд одоо ийм нийгмийн асуудлыг шийдэж сайн улсын аян өрнөж одоо хашаа байшинтай орон байртай болгоё гэж ингэж шийдвэр гарсан байгаа, тогтоол гарсан байгаа. Үүнийхээ дагуу одоо энэ ажлыг эхлүүлэх гээд энэ хогийн цэг дээр одоо нэг ийм иргэн тойрон ерөөсөө ингээд өмчлөд авсан газрууд энийг хэсэгхэн ийм хогийн цэгийн ийм газар байгаа. Энийг одоо баасгүй дараахтай орон нутгийн өмчт үйлдвэр буюу хот тогтчлтын газрынхантай хамтраад мөн засгийн хамгаалалтын газрын албатай хамтраад энэ газрыг сонгож аваад одоо хогоо цэвэрлээд эхэлж байна өнөөдөр. Урьдчилсан байдлаар одоо энэ газар дээр минь байшин барилцах байгууллагуудаа саналаа тавина. Тэгэхээр энэ хүмүүнлэгийн ажил нийгмийн хариуцлагын хүрээнд олон байгууллагууд зүү хараагийнхан Мандал сумынхан бол оролцох байх гэж найдаж байна. Тэгэхээр хамгийн ихэнд одоо ярьж байгаа газрууд юу вэ? Байшингийн нөгөө байшин барихад хүн хүч их хэрэгтэй тийм. За энэ ер нь сайн улсын аян гөрнүүдгээд хамгийн түрүүнд засаг даргатай хандсан л да. Сумынхаа засаг даргад хандаад одоо ингээд зорилтод бүлгийн айлд ийм ингээ аян өрнүүлж байшин барилга барья. Та ингээд дэмжлэг үзүүлсэн. Манай засаг дарга өөрөө одоо за гадна талын тоос буюу 3000 ширхэг тоос би ямар ч гэсэн өгийгээс ам хамгийн түрүүнд гарсан. Тэгээ дээрэс нь ой ангийн дарга наран гэд залуу хүүхэн бэлдээ. Энэ маань энэ нөгөө бүх мод үлтгэлийн аж ахуйнуудыг хариуцдаг. Энийний удирдлаганд байдаг 21 компани бол одоо энэ 140 паткийг нийлүүлж байгаа дундаас 3 м куб банз өгж байгаа юм. Тэгээд энэ хашааны банзыг өгнө гэд ингээд амлцсан байгаа. За тэгэл залгаад хамгийн түрүүнд одоо энэ манай хот хоорондын тээвэрт иргэдийн ачааг аюулгүй тээвэрлэдэг одоо манай сумынхан бол загалмаа сэсгэл гэдэг юм лээ. Инктэй ингээд залуу 100 мянган төгрөг хандуулна гэсэн. Одоо ингээд сайн улсын аян цаашаа ингээд үргэлжлээд явна. Өдөр тутмаар үйлсийг хэрэгэл. Тэгээ энэ хамгийн гол энэ ажлыг зангиж байгаа нь бол манай чуулга байна. Чуулган залуучууд маань энэ тэндээс зүгээс ирсэн бяцхан хүүхэд залуучууд байдаг. Тэгээ бас эдний маань зам мөр гэгээтэй байгаасаа сайн улсын аян бас ингэж өгдүүлж ядарсан зүдэрсэндээ бас тусалж яваасаа бас ингэж хамтарч нэгдэж ажиллах юм болохоор байгууллага хамт олон бас эв нэгдэлтэй болдог. Бас энэ бодлогыг бас зорж ирэх юм л ингэж залуучуудаа нэгтгэр ер нь энэ байшин барих ажлыг манай одоо захиргааны аж ахуй буюу хөгжимчин 2 хөгжимчин тэгэл 3 жижигэр маань хамтраад энэ байшинг одоо гардан гүйцэтгэх гэсэн юм төлөвлөгөөтэй байна да. Өмнөдөө хоосон хогтой газар дээр байсан. Одоо ингэж харсан чинь 7 хоногийн дотор тий 7-8 хоногийн дотор хашаа нь бэлэн болцсон байна.
За байшин бүр сөндөрлөөд босоод ирсэн хүмүүс дор дорно ажиллаа хийцгээгээд хуваарлсан ажлуудаа авцгаагаад ингээд хийж байна. Тэгэхээр за шижгийн сэдэн залуучуудтай та бол үнэхээр сайн зохион байгуулж чадлаа гэж хэлмээр байна. Та бүхэнд энэ өдрийн амрыг ирээ. Бид нар түрүүчийнхээ уулзалтан дээр бол яг ерөөсө хогийн цэгийг түрж цэвэрлж эхэлж байсан тий. Одоо өнөөдрийн байдлаар хэд бид нар бол гадна талын өрлөг дууссан, одоо торхоо бариад байшин ерөөс гадна талаасаа бүх юм болсон. Хашаагаа бас бүтүүлсэн. Одоо хашааны хаалга, байшингийн хаалга бол суужин дотор засал одоо үргэлжилж байна. За энэ сайхан сайн улсын аян өрнүүлэхэд дархан сэлэнг 100 хараас цахилгаан түгээх станц 100 хараас салбарын одоо лавгсрын дарагтай хамт олон эндээс одоо 2 аслагдсан зайнаас бас энэ айлыг тогтоо тэжээлтэй олох гээд бас одоо ажиллаж байна. Өнөөдөр одоо ингээд баг тог өгөгдөх байх гэж бодож байна. Тэгээд энэ 2 сумд байдаг одоо онцгой байдлын алба энэ гал унтраах ангууд хундаам цутгах, дээр нь ус тээвэрлэгээний үйл ажиллагааг хариуцж хийж өглөө. Дээр нь энэ 2 дугаар сургуулийн сэлэнгэ захиралтай одоо хамт олон ажилчид багш нар нийлээд хашаагийн манд барьж өглөө. Тайгын нарс гэдэг бас нэг модны арамын аж ахуй нэгж байгаа. Эдгээр маань өөрсдөө ноогдсон одоо палка өгөхөөс гадна хашааны банз нэг машиныг өглөө. Тэгээд бас доторлогооны хавтан Азустан хавтан гэдэг гипсэн хавтан 15 ширхгийг өгч жишээтэй. Тэгээ сум дундын цагдаагийн хэлц 200 мянган төгрөгийн бас цонх тий шилэн хөвөн дээр нь вакуум цанхны төрөөгээд залуудын тэр маань нэг том цанхын дааж байна. Тэгээд эргэн бас ууган баяр гэж залуу сая төгрөг. Дээрээс нь бас манай инг 50 гээ залуу 100 мянган төгрөг, иргэдийн урлын төлөөлөгч алтан хувийг 100, манай орон нутгийн мягмар сүрэн, мягмар сүрэн гээ залуу бас 105. Ингээд наагур цаагур өнгөрж байгаа залуучууд маань хүртэл ингээд сэтгэлээрээ ирээд дэмнээд бид бол их айлаа олсон байна. Сэтгэл дотор тээж байгаа айлыг зөв сонгосон байна гэж бодож байгаа. Тэгээ ингээд хүмүүс тусалж байна. Дээрээс нь модны арам аж ахуй нэгжүүд 21 байгууллагын 140 палкаас гадна хашааны бүхэл бүтэн одоо 7 машин банзыг одоо өглөө банзнаас хүрэхгүй тэгэл явхад бүгд л нэгдээл өгч байна. Улаанбаатар төмөр зам зүүн хараамад бол уусруулах үйлдвэрийн хамт олон бас өнөөдөр хамгийн сүүлийн нэг машин модыг буулгаж өгч байна. Тэгээд дээр нь энэ сумын багийн өндөр настай ахмадууд маань энэ ажиллаж байгаа ажилчид маань халуун хоол цайгаар бас ээлжээр үйлчилж байна. Мөнгө хараачуулгын үйлчлэгээний ажил буюу эмэгтэйчүүд бүгд бас графикаар хоол зөөж авчирж өгч байна. Ер нь ажиллахад их урамтай байна. Бид нар яг хөө энэ 7 хоногийн хугацаанд бол цастаач учрлаа, бороотооч таарлаа, салхишуурах тааж таарлаа, хүүтэн өдрөдөөч учрлаа. Өнөөдөр та бүхэн нартай өдөр учирж байна. Үнэхээр ингээд бас байгалийн дүр үзэгдлийг бас үзээл ингээд байшингаа барайл ямар ч гэсэн цаг минут хором зогсоогүй ургах нартаа уралдаад жаргах сартаа амжуулсараа л одоо эдийн зэрэгтэй бас явж байна. Гэвч бид мэдээж та бүхэн нэг айлын тухай яриад энэ айлыг л орон гэртээ болгоно гэд та бүхэн одоо сонссон баг. Тэгэхээр одоо хин гэдэг айлынхан яаж амьдардаг юм бол гэдгийг бас сонирхож байгаа хаа ингээд удахгүй бид үзэгч та бүхэнтэйгээ айлаа танилцуулах болно. Уран бүтээлчид Сэлэнгэ аймгийн Мандал сумын за мөнгө харааж чуулгын Динсмаа дарагтай хамт олонтой хамтраад одоо нэгэн айлын хүсэл мөрөөдлийг биелүүлэхээр одоо байшингийнхаа ажилд одоо шургуу орсон байна. За сайхан хамт олноор үнэхээр бахархаж ээжд нь айгуу талхаж байна. Дээрээ нэг ихч доороо 6 дөрөв мангар олоодоо тэгээд байдаг болохоор ихэд энэ хүмүүнлэгийн ажил хийж байгаа баяртай байна. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан өрөвсөл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангэр Витапрост бүх эмийн сангуудаар
Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийг хөдлөгн өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан өрөвсөл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийг хөдлөгн өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв, жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуустай бүхнийг урьж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл хэрэгэ зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийн зөв боловсон өнгөрөөж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэх хүсэж байгаа бол манай дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв, жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуустай бүхнийг урьж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл хэрэгэ зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийн зөв боловсон өнгөрөөж, давдугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлагын дор хүсэл мөрөөдлийг нь дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэх хүсэж байгаа бол манай дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. За үзэгчдээ мөрөөдлийн биелдэг нэвтрүүлэг үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Тэгэхээр зөвхөн хараагийн 2 дугаар сургуулийн захирал Сэлэнгэгчтэйгээ уулзж байна. Тэгэхээр эдний хамт олон бол одоо сурагч нартайгаа за багш нартайгаа гээд нэлээдгүй олон ажлыг бас амжуулж байгаа хаа энэ 1 хоногийн хугацаанд. За юуны өмнө мөрөөдөл биелдэг юм гэдэг энэ сайн үлсээ энэ манай сургуулийн хамт олон хүүхдүүд бүгдээрээ оролцож байгаа. За бид нар болохоор энэ мөрөөдөл биелдэг юм сайн үлсээ аяны оролцогч Бат Эрдэнийх болохоор манай сургуульд 7 хүүхэдтэй айл. За тэрний 6 хүүхэд нь манад 2 нь төгссөн одоо 4 нь суралцж байгаа. Тэгээд энэ аянд бид нэр оролцохдоо хүн болгон нэг хүн нэг тоосго гэдэг хөдөлгөөн өрнүүлээд за тоосго цуглуулад пишингийн тоосго тэгээд хашаанд нь бас тогтчлт хийх, зам юм хийхтэй ийм тоосго юмнуудыг цуглуулсан. За хоёрдугаарт нь хэд манайх энэ хүүхдүүдтэйгээ багш ажилчтайгаа нийлээд энэ айлын 4 тал хашааг барьж өгч байгаа. За энэ ажлыг зохион байгуулахад санаачилсан бол одоо манай зүүн хараагийн мөнгө хараадаа бүжгийн чуулган захирал 6 дугаар багийн иргэдийн нийтийн хурлын дарга Дэнсмаа энэ ажлыг бас зохион байгуулаад бид нар хүүхдүүдийнхаа манай сургуульд байдаг хүүхдүүдийнхаа бас сурах таатай орчин хөгжих таатай орчин бүрдүүлэх гэр бүлийн бас аятаа тогтоо уур амьсгал бүрдүүлэх энэ тал дээр нь бас манай хамт олон санаа нэгдэж энэ ажилд бас ингэж нэгдэж сайн үлсийн аянд бүгдээрээ оролцож байгаа. За үзэгчдээ байшин барих ажил маань эд өрнөж байна. Тэгэхээр мөрөөдлийн нэвтрүүлгийн уран бүтээлчид за мэдээж энэ ажлыг зохион байгуулж байгаа Дэнсмаа хичгээд. Тэгээ энд бол Дэнсмаа хичүүл олон ажлыг бол зохион байгуулж байгаа. Тэгэхээр засаг даргын хамгийн газар за сум дундын цагдаагийн хэлцэс за баян суудлын амралт гихчлэн одоо нэлээд өргөн бүрэлдэхүүнээр бол энэ байшингийн ажлыг бол хийж байгаа. Тэгэхээр одоо дотор талын заслыг хийж байгаа ахтайгаа уулзъя. Тэгэхээр яг энэ хүмүүнлэгийн ажилд та одоо анх удаа оролцож байна уу? Энэ сайн санааны аян бод анх удаа хийж байна. За ажлын явц ер нь хэр байна? Одоо ер нь давгүй шүү. Болвол одоо өнөөдөртөө өгчээ гэл манайхан чинь бөөндөл одоо мэрийг ирүүгээр л зүтгэж байна. Энэ хажуу айлуудаас эмээ өнөр цай ээж үрж байгаа сорг байна. Энэ манай багийн чинь мундагчтай. Эмээнэр өвөнөр чинь тэгэл цай бариад хоолоо бариад хүрээд ирнэ. Ер нь их урамтай байгаа бид нар. Одоо дотор талд гипсний ажил яваад за дотор талд бол нэг 5 6 хүн ажиллаж байна. За шалан дээрээ кордон дэвсээд хулдааслна гэж байгаа. За пишин бол үнэхээр сайн барьсан байна. Чинээс төөнөд бүр халж байна. За гадна тал бүгдээрээ гараад тоос хурж байгаа залуучуудтайгаа уулзъя. За ер нь гадна талын ажил хэр явж байна? Ер нь бараг дуусах төгсчлөө дээ. Дотор талдаа тоосны дотор талд яаж дулаасан бэ? Шилэн өнгөөр дулаалж байгаа. Шилэн хүн. Тэгээ наадтал нь тоосгоор. Гэхдээ шилэн хүн ч өөрөө юу тулган цастаа. Тэгээ наанаас нь 12 хан үрж байгаа. Аль байгууллагаас ирж ажиллаж байна? Мөнгө хараа чуулгаас.
За дээврийн ажил одоо уртлын хэсэг нь байна. Тэгээ 50% явцсан байгаа. Урд хэсэг нь үлдсэн байгаа. Одоо энэний дараа урд хэсгээ хийн. Ангийнхан багш нар нэнд байгаа юу? За би нэг том хүүгийнх нь бага ангийнх нь багш байгаа. Тий. Тэгэхээр зэрэг энэ бүгдээрээ ингээд орон байртаа олж аваад маш их баяртай байгаа. Энэ айлын талаар та нэг жаахан мэдээлэл өгөөч. Өөрийн мэддэг одоо мэдээж ангийнх нь багш байсан юм чинь тий. Том хүн манай бага ангид байж байгаад тэгээ ер нь өөр айгүйх морь унах дуртай. Тэгээ морь унах гэдэг хаяа нэг хичээл тасалчдаг. Тэгэл баян гэрлүүнд айгүйх олон удаа ирж исэн. Тэгээ ээж нь айгүй ажиллаж хэцээнгүй цэвэрч юм ба. Ингээл ирэхэд дандаа ингээл гэрэн цэвэрхүү хүүхдүүд нь цэмцээсэн. Тийм айгүй гоё. Ээж нь айгүй талархаж явдаг. Айгүй хүүхдийн төлөө ээж аав нь хүүхдийн төлөө байдаг. Тэгээ айгүй их ингэ нүдэ олсон, буйнаа олсон айгүй оновчтой ийм ажил байгаад л айгүй баяртай байгаа. 20 дугаар сургуулийн хичнээн үний бүрэлдэхүүнтэй ирсэн байна. За манайхан одоо 10 гаруй үний бүрэлдэхүүнтэй энэ сайн үлсийн аянд оролцож байна. За юу хийж ийн байшин? Одоо энэ юу засмал энэ явган үний замын тавьж гин, хашааг нь барьсан сурагчид ирж одоо энэ багш ажилчид замаа тавьж байна. Ажлын хажуугаар хийж байгаа юу? Тийм. Үдээс хойш хичээлтэй багш нар нэрэл тэгэл ажиллаж байна. Хүнд байна уу гайгүй сая хэд хоног хүүтэрлээ? Үгүй ээ хүнд биш зүгээрээс. За энд айлд хашаа байшин барьж өгж байгааг харж агаад та хүрээд ирвүү? Би ерөөсөө манайхын урд хашаа. За. Тэгээд ер нь би эдгээр дээр дандаа ирдэг. За юу болж яаж ийн гайл. Цайд зүйтэй хүмүүс ирж ийн гэсэн та бас нэг хүн нь үү? Тийм би яах вэ? Ингээл энүүгээр ингээл явж яддаг тий. Тэгвэл энэ айлд хөрш болох нь ямар айл гэдгийг мэдчихэж байгаа юу? Мэдж байгаа. Уул нь 70 хүүхэдтэй нэг 2 залуу байгаа. За үзэгчдээ энэ хэсэгт яг хашаа барих ажил одоо эд өрнөж байна. Тэгэхээр Сэлэнгэ аймгийн Мандал сумын 2 дугаар сургуулийн 12 дугаар ангийнхан за багштайгаа ирээд энэ хашаанд одоо тусалцаад барьж байгаа. Тэгэхээр одоо төлөөлөлтөнд уулзъя гэж бодож байна. За сайн байна уу? Сайн байцгаана уу? Ажил хэр байна? Ажил явж л байна. Энд чи ингээд. За хизээ дуусгаар байна. Ер нь өнөөдөртөө баг дуусчих хаа энэ хашааныхаа ажлыг бол ерөнхийдөө. Ангиасаа хэдүүлээ ирсэн? Манай анги яг 11 бэнд 11 хөлөө хурж ирсэн. Тэгээ манай хөрш анги нөгөө анги манаас 10 бэнд 10-аа ирсэн байгаа ерөнхийдөө. Манай сургуулийн 12-ийн манай үеийнхэн бол бүгд ирсэн байгаа энэ. За ямар айлд тусалж байгаа гэдээ мэдчихэж байгаа юу? Мэдж байгаа. Энэ одоо манай сургуульд өнгөрсөн жил 12 дугаар ангид төгссөн нэг би бас өөрөө цог нөгөө нэг багт тоглож исэн, цог тэмцээнд явж исэн манай найз ингэ. Одоо бас нөгөө 4 дүүн хүртэл манай сургуульд явж байгаа. Тэгээд амьдралын талаар хэр мэдэх үү? Би ер нь сайн мэднэ. Ер нь найзлал нөхөрлөж исэн болохоор одоо оюутан болцсон байгаа. Тэгээд нөгөө гэр нь одоо дээрээ нэг ихч доороо 6 дүүтэй мангар олоолаа тэгээд байдаг болохоор ерөнхийдөө ийм хүмүүнлэгийн ажил хийж байгаад нэг баяртай байгаа. За яаж энэ ажил нь дөгч байна дуусч байна яаж байна? Одоо бараг дөгч энэ да. Ер нь бараг дуусах тал руу л орж байна. Энэ хэсгийг одоо тасгатал дуусаа юу? Одоо энэ хэсгийг 2 үе бол ялуу тавигдана. Тэгээд төгжөө өрлөг өргөдөн. Тэгээд дуусна да. Гадна тал дуусахад ер нь хэдэн цаг ажил үлдсэн бэ? За нэг 2 цагийн ажил байна да. Тэгэхээр өнөөдөр яг 8 дахь хоног. За гадаа ч гэсэн тэнгэр хангаа сайхан одоо бороо ордгоор ороод өнгөрсөн. За бид нэр бүх ажил бол яг хэвээ үргэлжилж байна. Тэгэхээр ер нь дуусах шатанд орсон байна. Өнөөдөр хашааны банз бол одоо бууж байна. За олон газрууд хашааны банзан дээр бас тусалсан байгаа. За байшин бол дээрх ажлыг уртлаа хийгээд дөгч гин. За пишингээ барьсан байгаа. Нөгөө шал хатахгүй байгаа учраас пишингээ бариад шалаа хатахаар одоо галлаад эхэлсэн байгаа. Тэгэхээр за энд бол одоо 30-аад аж ахуй нэгж байгууллагууд, хувь хүн албан байгууллагууд за гээд нэлээдгүй олон хүмүүсийн хүч хөдөлмөрөөр энэ айлын байшин, хашаа гэж за цогийн цэг байсан газрыг бол үзэгч та бүхэн харж байгаа. Тэгэхээр бүх одоо хотогчлолтын бол хогуудын түрээд ачаад аваа явсан. Тэгэхээр яг нэг айлын эрүүл газар шиг одоо харагдаж байгаа гэж бодож байна. Тэгэхээр ажил ундраад л байна. Ямар ч байсан үд гэхэд бол байшингийн ажил маань дуусна гэсэн төлөвлөгөөтэйгээр ажиллаж байна.
Selenge аймгийн Мандал сумын за мөнгө хараад чуулгын Инсма даргатай хамт олонтой хамтраад одоо нэгэн айлын хүсэл мөрөөдлийг биелүүлэхээр одоо байшингийнхаа ажилд одоо шургуу орсон байна. За сайхан хамт олноор үнэхээр бахархаж байна. Ээжд нь айгүй таслаж байна. Дээрээ нэг ихч доороо 6 дөрөв мангар олоодоо тэгээд байдаг болохоор ихэд нэг хүмүүнлэгийн ажил хийж байгаа баяртай байна. Үзэгчтэй мөрөөдлийн нэвтрүүлгийн уран бүтээлчид Selenge аймгийн Мандал сумаас үзэгч та бүхэндээ нэвтрүүлгээ хүргэж байгаа. За тэгэхээр Selenge аймгийн Мандал сумын мөнгө хараад дуу бүжгийн чуулгын дарга Инсма ихчийн одоо зохион байгуулсан одоо энэ сайхан олон албан байгууллагуудыг цуглуулж нэгтгэж чадсны ачаар одоо ингээд зүүн хараачууд нэгэн өрхтөө одоо энэ өргөө сайхан ард баригдсан сүндэрлсэн байгаа байшинг болоо өнөөдөр барьж өгөө дуусгах чинь. Тэгэхээр үзэгч та бүхэн ч гэсэн сонирхож байгаа бах энэ 7 хүүхэдтэй айл хинийх юм болоо хин гэдэг айл ямар шалтгаанаар энэ одоо сайхан байшинтай хашаатай газартай болж байгаа гэж та бүхэн бодож байгаа бах. Тэгвэл үзэгч та бүхэнд удахгүй одоо энэ айлынхаа одоо гэрийн хүмүүстэй одоо та бүхнийг танилцуулах болно. Тэгэхээр зүүн хараачууд нэг баг болж чаддгийм бэ, нэгдэж чаддгийм бэ, халуун сэтгэлээр энэ одоо миний ард цэндэрлж байгаа одоо энэ өргөө сайхан байшинг барьж дуусгаж байгааг үзэгч та бүхэн харж байгаа хаа. Ингээд бүгдээрээ айлтайгаа очиж танилццгаая. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан өрөвсөл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархийг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийг хөдөлгөн өвчин намдааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан өрөвсөл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвархийг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсид. Үе мөчийг хөдөлгөн өвчин намдааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар Дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв, жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрөөж, дав дугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлаганд ор хүсэл мөрөөдлийг нь дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. Дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төв, жүжигчин, дуучин, бүжигчин, хөтлөгч, уран илтгэгч болохыг хүсдэг хүүхэд багчууд охид залуус та бүхнийг урьж байна. Данаас гаргалзахгүйгээр манай ганцаарч ирсэн ярих илтгэх чадвараа сайжруулах, хэл яриагаа зөвшөөрөх веб сургалтанд өөрийн чөлөө цагаараа суралцах боломжтой. Дуулж, бүжиглэх, жүжиглэх авьяасаа хөгжүүлж, өөрийгөө бусдад зөв ойлгуулж, нээлттэй болохыг хүсэж байвал манай дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвийг зориорой. Та хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрөөж, дав дугтай орчинд мэрэгжлийн багш нарын удирдлаганд ор хүсэл мөрөөдлийг нь дэмжиж урлагийн авьяасыг нь хөгжүүлэхийг хүсэж байгаа бол манай дэрийн хөтлөг жүжигчний сургалтын төвд хандаарай. Мөн урлагийн сургуулийн жүжигчний ангид шалгалт өгөх охид залуусыг бэлтгэн. За үзэгчтэй мөрөөдлийн нэвтрүүлгийн уран бүтээлчид Баян хангаан 6 дугаар багт оршин суух. За Бат Эрдэнийхээ гэр бүлтэй танилцахаар одоо ирсэн байна. Тэгэхээр хоёр охин нь хаанаас ирвээд хоёр сая эндээс? Уулнаас. Уулнаас уул руу хайцсан. Авирсан. Аль уул руу? Ийм нэмхий явж байгаа мó гадаа сэрүүхэн би. Гэрт нь хин юм байгаа? Ээж аа байгаа. За гэрт нь орж болох уу? Болно. За тэгвэл дагуулаад гэртээ ороорой. Нохоо байхгүй юу? Сайн байна уу? Сайхан амарч гин үү? За алтан цэцэг гээд та юу? За гэр бүлийнх нь хүн. Бат Эрдэнэ. За танад орж болох уу? За оръё. За ямар ч хэлсэн Бат Эрдэнийхээ гэрийг Улаанбаатар хотоос зорин ирсэн байгаа. Тэгэхээр хэдэн 7 хүүхэдтэй? 7 хүүхэдтэй ирсгэн. За хэд настай хүүхдүүд байна? 22-оос 7 сартай. 7 хүүхэдтэй. За хамгийн бага нь 7 сартай гэсэн үг. Тий. За. Дараагийнх нь 6 настай. Тэгээд 2 ихэр 8 настай. Тэгээд 12. Тэгээд 17. Тэгээд 22 насны 7 хүүхэдтэй.
За чи дээрээсээ 3 дахь нь 4 дахь нь 5 дахь нь 6 дахь нь ингээд 7 дахь нь гэж явчихна шүү дээ тийм үү. За хин гэдэг лээ? Баццэг гэдэг. За хэдгээр анги уу? 6 дугаар анги. Хэд сурж гин? Гайгүй. Гайгүй гэдэг чинь хэд сурж байгаа гэсэн үг юм. Сайн. За ээж аавдаа хэр тусалж гин? Ээж аавдаа ээжээ хөлн өвдгөр хаяа шалын гэр орны цэвэрлэж өгдөг. Аавдаа заримдаа өгөнд нь орж бас мод төлөгийг хагалж өгдөг. Оо ямар мундаг. Модлыг хагалж чадах юм уу? Чадна. Ойрхон усанд явчихдгүү. Аха. Дүүнэр нь юу н сахилахгүй юу гайгүй юу? Гайгүй. Өгөнд нь орж гин үү? За энд хоёр ихэр ер нь жаахан өрөмний өч шиг сахилахгүй юм а да. За хин гэдیں۔ Болцох. Болцаахан бол хоёр юм уу? За энийг инээдээ барьж яцдаг та. Хин гэдэг лээ? Яасан бэ? Баяр цэцэг. Баяр цэцэгээ. За хэдгээр анги? 1. За сургууль ороод ямар байна? Өсөг үзсэн үү? Үзсэн. За эдэн өсөг үзсэн. 3 өсөг. За. Яага энийг даа. Сургууль суух ямар байна? Гоё. Энэ нүд яагаад ийм болцсон юм? Цагаан унаатай гэдэг нэг араамд ажиллаж байгаа нүд цараа тэгээд. Манай хүн 2005 онд араамд ажиллаж ягаад. Тэгээд ингээд нүдгөө бас. Одоо нэг наатлын нүд бол юм харахгүй байна уу? Юм харахгүй. Араамд ажиллана гэхлээр та юу хэлээд байна? Үрц мөрц аваад нэг тиймэрхүү манз сураагаад палцсэл тэгэл тиймэрхүү юм хийгээл өдөртэй нэг дөхт гаавал тэгэл салгуулаад. Тэгж жагаад нүд рүү чинь үсэрсэн юм уу? Үрц орчоо тэгээд удаад нэг цагаан унчихгүй. Имчлүүлж болоогүй юм уу? Тэр уртаа мөг төр муутай юм чинь тэгэл болцоо болохгүй юм чинь тэгэл. Хүүхдүүд их бага байсан. Хоёр ихэр маань үлгийтэй. Айгу бага байсан. Тэгээд ганц ажил хийдэг хүн маань тэгээ суучихад айгу хэцүү байсан. Одоо хүүхдүүдийн сургуулийн хувцас за хичээл номын хэрэглэл гэдэл одоо зардал бол их байгаа шүү дээ. Тэгэхдээ яаж болгож юм доо? Манай хүн л болгоно дөө. Бид хоёр бол болж игэл хэдэн хүүхдээ ямар хүний төлөө үр хүүхд ийм олон хүүхд гаргацсан биш. Тэ тэгэл өөрснөө л хичээш үтэй хэдэн хүүхдээ. Хуучны ч гэсэн сайхан угааж индүүдээд л аль болохоор цэвэрхэн л явуулахыг боддөө шүү дээ. Гэр авъя эсвэл газар авъя гэж ярьж байна ээж хоёр нь. Тэгэж ярьдгүү. Яагаад гэвэл энэ тэндгүү гэр аавна гэхээ маш үнэтэй байдаг болохоор энэ гэрээ аав минь хаяа таньдаг хүмүүс ах дүү нартайгаа янзлахыг л боддог. Тэгээ ээж аав минь хаяа ингэж ярьдаг. Хүн байгаа юмдаа л сэтгэл хангалуун байгуул болоо гэж ээж аав минь ярьдаг. Бас хэцүү үе байна л да. Одоохондоо яг дулаан цаг болохоор арай өвлийн хүйтэн болоод ирэхээр айгүй хэцүү байдаг л дээ. Олон хүүхэд болгоо тэрэнд нь ч нэг гүрдэг аваад гуталчаа аваад өгчмөөр бит хоёр ер нь өөрөө тэснэ шинэ өмсөхгүй шүү дээ. Цэвэрхэн л бол ямар хамаатай ингээл удлаад гараа. Хүүхдүүдээ л гин голцоо. 7-гийн 7 хүүхэд идэх чинь. За бүгдээрээ эрт гарсан тэр гүртгөө өмсөө. За яах вэ гэл юм болох уу? Манай хоёр ихэр бас булаацалтай шүү дээ. Гүрт гутлаа. Миний хүүхдүүд байгаагаа л өмсчээ. Гэт тэгдэг. Аав нь авж өгнө. Өнөөдөр гараад аав нь хичнээн төгрөг хийх нь. Тэгвэл аав нь юунаас ч гэсэн гутлаа аваад өгье гээл. Танах их цэвэрх юм а тий. Чи гэрээ цэвэрлэх юм уу? Бүгдээрээ цэвэрлэх юм уу? Хаяа ээжтэй хоёр нийлж байгаа цэвэрлдэг. Тэгээ хаяа би цэвэрлэнэ. Хаяа би яахгүй ээж маань хөлн өвдөд доошоогоо сууж болохгүй харин хөлөөр арчдаг. Би ирээд цайгаа уучаад хувцас салчаад тэгээд дүүгээ хооллоо. Тэгээ гэр орноо цэвэрлээ. Хамгийн орой нөгөө гэрэл тусгаж байгаа хичээл хийдэг. Хэрвээ хичээл хийх бол багштай загнуулаад байдаг. Тэгээ штэ даалгавраа өгөхгүй л. За тэгээд гой айлууд гой байшин амьдарч байгаа ангийнхны хүмүүс гээд байшинтай болох юмсан гэж мөрөөддөг үү? Хаяа мөрөөддөг. За юу гэж мөрөөддөг юм? Гой байшинтай болоод тэгээд цанхаар нээж авъяга дуудах юмсан гэж хүсдэг. Өвөл нилээн даардаг гэсэн одоо өвлийн бэлтгэл юу бэлтэх үү? Одоо өвлийн бэлтгэл гэхээр тэгээд одоо модол сайн бэлтэж авах та. Галтал бах тэгэл гэртээ яхаа тэгэл нэг өглөө эрт галлал өдөржингөө галлалтай шүү дээ. Орой хоол хийгээл нэг хэсэг галзан шүн босч нэг галлал. Тэгэл хамгийн хэцүү нь сургуулийн хүүхдүүд л гэдэг л та. Үлдчихвэгээл хөө. Заримдаа ч зуны гутал моталтай явнаа бас. Тэр болгон хүүхдүүдтэй бас өвлийн юм аваад өгөөд чинь.
боломжгүй л хэд шүү дээ. Хамгийн түрүүнд мөнгөтэй болвол одоо яа гэж бодож байна? Хүүхдийн төлбөрийг гэж бодож байна уу? Тулгамцсан асуудал юу вэ? Одоо ингээл хамгийн түрүүнд хүүхдийн мөнгө өгвөл оюутны төлбөр сая хэдийг гэхэл жоохон бас хэцүү л болоод байгаа л да. Тэгтээ төлөхгүй гэж хэлэхгүй бас хүүгийнхаа сэтгэлийг өвтгээд явах гэж хэлдэггүй л дээ. Төлнөө ээж нь болно л гэдэг. 10 сарын 7 гүрв сонголт ир чинь нөхрийн минь хувь нэмэгдээд ирчүүл. Тэгээ болох байх л гэж бодоод байгаа шүү дээ. Нэмж өгөх болов гэж бас гуйрдээд байгаа шүү дээ. Уг нь одоо хотод хичээлдээ сууж хэвээр яагаад ирсэн байгаа юм? Төлбөргүйгээд ирсэн байгаа мó яасан? Яг хөөхий цаанаас нь бас мөнгө төгрөг нэхэд байгаа л да. Адын назах нь оюутны виз авах хэрэгтэй гэл. Бас 7 хүүхдийг төрүүлээд өсгөн гэдэг бол бас амаргүй. Тэгэд мөрөөдлийн нэвтрүүлгээс явж байгаа. Тэгэд бид нартай хамт дотроо явж чадах уу? Хамтаа. Би бүгдээрээ гэр бүлээрээ. Харин яах вэ? Энд чинь нэг нь үлдэх үү, хэнийгээ үлдээх үү яах вэ? Гэр бүлийн дод идэх үү? Тэгээ. болоод байна гэж бодож байна. Энэ олон хүмүүс цугласан хаана ирсэн бэ? Нэг л их гоё газар л ирсэн гэж бодсон шүү дээ. Гоё газараа цугласан байна гэж бодож байна. Баяр хүргэсэн л хүмүүс юм дээ. За тэгэхээр үзэгчдийн мөрөөдлийн нэвтрүүлэг үргэлжлэн Сэлэнгэ аймгийн Мандалсамаас үзэгч та бүхэнд хүрч байгаа. Тэгэхээр энэ сайхан өдөр бүгдээрээ энэ айлдаа одоо энэ сайхан сүнэрлэн болсон байшингаа хүлээлгэж өгөхөд бэлэн болсон байна. Тэгэхээр яг энд голлон үүрэг гүйцэтгэсэн. За мөнгө хараад дуу бүжгийн чуулгын дэнс маркчнийг бол сайхан зохион байгуулсан байгаа. Тэгэхээр энэ дээр нэлээд олон хүний хүч хөдөлмөр, за албан байгууллагууд, хувь хүмүүс гээд мөнгөн болон одоо өөрсдийнхөө үйл ажиллагаагаар дэмжин оролцсон байгаа. Тэгэхээр энэ айлыг 7 хүүхэдтэй айлыг орон гэртэй болгохоор одоо зүтгэж хичээж ажилласан байгаа. Тэгэхээр таны сэтгэлийг бас сонсъё. За өнөөдөр бас нийгэмд бас хүн хүний амьдрал янз янз байгаа тийм. Тэгээ энэ Батэрдний 7 хүүхдийн одоо ая тухтай хичээлдээ бэлтгэх, амрах, айлжаах орчин нөхцөлийг бас Мандалсамын засаг захиргаа, орон нутгийн аж ахуй нэгж байгууллага, төр төсвийн байгууллагууд мөн сайн үлсэд нэгдэж орсон бүх одоо мандалчуудтай үнэхээр одоо мандалчуудынхаа өмнөөс бас энэ айлын одоо нийгмийн асуудлыг шийдэж өгсөндөө маш хязгааргүй их баяртай байна. Тэгээд хамтарч ажилласан бүх ажилчид, удирдлага, байгууллага, хамт олон засаг дарга, хурлын дарга болон мөнгө хараа чуулгын одоо ажил гүйцэтгэсэн нийт хамт олондоо хувьяасаа болоод нийт одоо мандалчуудынхаа өмнөөс чин сэтгэлээсээ талархснаа илэрхийлье. За баяр хүргэе. За тэгэхээр энэ яалтчгүй энэ зүүн хараа Сэлэнгэ аймгийн Мандалсам гэдэг энэ одоо сумын одоо засаг даргаас бас сэтгэлийн авах нь зөв байх гэж бодож байна. Тэгэхээр яг энэ үйл ажиллагааг бас зохион байгуулахад бас энэ баг болоод ажиллахад нэлээдгүй үргийг үүсгэсэн хүн бахаар гэж бодож байна. За юуны өмнө хэдийд үзэж байгаа хүмүүстээ энэ сайхан 9 амбулыг баярлуулж байгаа туйлыг баяртай байна. Өнөхөр бас хүмүүс маань бас маш их баяртай байна. Тэгэхээр бид бол өнөөдөр энэ хүмүүстэй ч бас гэж дараагийн удаа бид ингээд залуучуудаа бид дэмжиж амьдралд тусуулаад явах та айгуу сайхан аваад яваараас бид сэтгэл зүйн байрыг асуудаг авч явна гэж байна. Тэгээд өнөхөр бас манай байгууллага хамт олон маань хамтраад ажиллавал бүтээж чаддсан байна. Энд бас нэг хэрвээ сайхан баярлуулж чадлаа гэдэг та бүхэндээ бас баярлалаа гэдгээ л өнөөс хойш гад энэ хүн арга хэмжээнд үргэлжлэх болно гэдэг амлаж байна та бүхэнд. Түрүүхэн ярьжсэн шүү дээ энэ гэр бүл гэртэн байж. За одоо хамгийн тулгамдсан асуудал
өвөл хэцүү байна, даардаг. Тэгээ за 100 болохоор бороо нэвтрээд байдаг. Тэгэхээр ядаж нэг өвлөөс өмнө гэрээ дулаалчихын сан гэжсэн. Тэгэхээр энэ яг ард сүндэрлж байгаа байшин та 9-ийнх. Тэгэхээр өөрсдийн гэсэн байшинтай боллоо, газартай боллоо, хашаатай боллоо. Энэ бол үнэхээр хэрийн хүнд олдоод байдаг боломж бол биш. Тэгэхээр та бүхэнд бас үнэхээр цэвэр цэмцгэр байсныхаа төлөө за мэдээж энийг аваа явчихна гэсэн итгэл хүлээлгэсний үндсэн дээр та бүгдд энэ сайхан байшинг бэлэг болгож өгж байгаа юм байна. Баярлалаа. Маш их баярлалаа. Тэг үгээр хэлэхээ аргагүй ийм гоё байшинтай. Та бүгдийнхээ итгэлийг алдахгүй сайхан амьдрнаа. Сайхан авч явнаа. Санаа сэтгэлэн өдрөг байлгаарай. Халуун зүрхээ мөрөдлөөр дүүргээд хамтаа бүхний бүтээн гэж итгээрэй. Хүний хорвоо дэндөөжөн дэлгээр харгүй замаар ураг шалхаад хүсэл мөрөөдөл биелэх юролтой. Хүний хорвоо дэндөөжөн дэлгээр харгүй замаар ураг шалхаад хүсэл мөрөөдөл биелэх юролтой. Кристлийн мөрөөдлийн нэвтрүүлгийн уран бүтээлчид Сэлэнг аймгийн Мандал сумнаас үзэгч та бүхэнд нэвтрүүлгээ бэлтгэн хүргэлээ. Тэгэхээр Сэлэнг аймгийн Мандал сумын засаг даргын хамгийн газар за мөнгө хараачуулгын хамт олонтой хамтран энэ айлд сайхан ард сүндэрлсэн байшин хүлээж гэж өнөөдөр өглөө. Ингээд эх 7 хоногт мөрөөдлийн нэвтрүүлгээрээ хин нэгний хүсэл мөрөөдлийн биелэх баяртай мөчид эргээд уулзъя. Баяртай үзэгчтэй. За тэгэхээр бид нэр 8 хоногийн өмнө хогтой газрыг одоо малтаад тэгээд хогийн цэвэрлээд дахин газрыг нямж хийжсэн. Тэгэхээр өнөөдөр 8 хоногийн дараа энэ сайхан байшин сүндэрлэн болсон байна. Тэгэхээр та бүхний хувь нэмэр үнэхээр их юм аа юм. За тий. Манай одоо баян хангаан зургатаар үгээр энэ санаачаар дэвсмэ. Санаачаар хийдэг. Манай зургатаар угаас нэгдүгээр байгаас сонгогдсон. Бидний урдын төлөөлөгч бас маш их болсон. Бидний хурлаа өсвөрийн хамгийн газар ер нь одоо үүний гэрэн мэрийн байшин өнөөдөр сүмбэрсэн боллоо. Ингээ та бүхэндээ уртнаас л удаан жаргаараа ах トゥ энэ олон түмний барьж өгсөн өргөө цагаан гэрийг өөдөн татаж авч яваараа гэж хүсмээр байна да. Байшин байж өгсөн ах их чинтэй баярлаа.